Эрхэмлэл болсон эгч оюун дэгшигчтэй Бэрдүү жаргал сайхнаас нь төрсөн өдрийн төгс төгдөр гал халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлгэлгээс нэг зориулан уламжлахаар залгаж байгаа. Эрхэмсэг сайхан эгчтэй энэ ертөнцид ирсэн баяр төдрийн мэндийг хүргье гэсэн Бэрдүүгийнх нь хүндэтгэл сэтгэлийн цацал бэлэг мэндчилгээ. Гэгэн сайхнараа нүгэнэгээ Гүнийг үргэж инех би Байн сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? Байна уу? Байна уу? Сайн байна уу? Сайхан үлчиж байна уу? Яхаа сайхан үлчиж байна уу? Сайхан оюун дэгшигч мөн үү та? Мөн байна. За таньда өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хоцгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргье. Гоо за баярлалаа. Гинтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн энэ онцгой сайхан баяр өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Байхгүй шүү дээ одоо яа зүүнэр юм болов найзууд юм болов мэдэхгүй байна уу? За, өлгийн зөөлөн бүүгээ сэтгэлээс нь уянгалсан, өргөлийн цагаан сүү гараас тань зазарсан, өглөгийн дээд хайр зүрхнээс тань нундарсан, өрөх гэрийн жаргал сэтгэлээс тань гэрэлтсэн, эрхэм хүндэт эгч минь таньда, эрхэмсэг гоо элбэрл минь таньда, энэ ертөнцид ирсэн энгүү баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Та минь эрүүл ингэс сарвуул сайхан ингэчин жаргаж мөнгөчин бадарч, ирээнтэй бараантай орчлонгийн эрхэм нандин хормуучрыг дандаа хожин жаргаж яваарай. Хосгүй эрхэм ихчээрээ дандаа багархаж эрхэмдэн дээдэлж явдаг шүү ихчээ. Та минь дэвчээртэй хөдөлмөрч тууштай хүний дээд ихч минь юм шүү. Таныгаа хайрлан эрхэмлдэг шүү. Хайртай шүү ихчээдээ. Энэ ертөнцийн дүүрэн бүхнийг ихч минь танд хүндэтгэн байж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж төгөл төгөлдөр дүүрэн бүхнийг танд болон таныхаа гэр бүл амьдралд хүсье. Таныгаа хүндэтгсэн Бэрдүү жаргал сайхнаас нь гэсэн хүндэтгэл иржээ. Ой яар гоё юм байна. Хорвоо дээр хоёр сайхан голсгүй эрхэм хангар сайхан дүүтэй хорвоогийн хамгийн мундаг эгч таньдаа маш их хайртай шүү. Миний эгч дандаа аз жаргалтайгаар гэрэлтэн гийж инээмсэглэн мишээж яваарай гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай дүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг ир мөчөд сонсъё. За маш их баярлалаа. Эцэн гэсэн дүүнэртээ маш их хайртай шүү. Бүр амар гинтийн бэлэг болж чадлаа. Тэг миний хоёр гэр гэсэн айгүй ухаантай, айгүй мундаг хүүхдүүд шүү. Дүүнэртэй өстэй эрүүлийн хад даргаал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За тэгэлгүй яах вэ? Тэгээд энэ ертөнцийн дүүрэн бүхний хүсч эгчээгээ төрснөөс өрцгүй. Төрсөн эгчээгээд гэж бодож хөндөл дээдэлж явдаг шүү. Төрснөөс өрцгүй. Төгөлдөр эрхэм эгчтэй хайртай шүү. Ингээд өвгийнх нь зүгээс таньда төрсөн өдрийн баярын бэлэг болгож сэтгэл зүрхэнд нь нэгэн сайхан гайхалтай дууг бэлэг болгон зориулъя гэсэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За баярлалаа. За. Эжийн үгээд орлох эгчтэй бид. Энэрх сэтгэлд ээнэг шиг эгчтэй бид. Эжийн оронд ээж болсон эви дүүмэн гих эгчийн хайр. Хайртай таниасан айдгоос эмээдэг шүү. Хорвоод бидэнд заяасан таньдаа баярлалаа. Тоглодог тогтондон заасан ч тойроод гүгээд очих эгчтэй байх сайхан. Тогтоол усыг туулаад туучаад хүрэх эгчтэй байх сайхан. Бараан сүдэрлсэн ч сэтгэлээрэн гийгүүлэх эгчтэй байх сайхан. Байхгүй болгон хүртэх ид шидтэй эгчтэй байх сайхан. Энэ л хорвоогийн эрхэмдэл болсон таньда энэ ертөнцийн дүүрэн бүхнийг өрөн хүсье гэжээ. Та минь сэтгэлээсээ гэрэлтэж эрхэм сайхан хорвоод дандаа жаргалаар засраарай. Гэгэн сайхнараа нүгэнэгээ Гүнийг үргэж инех би дуртай Маргааш гой өдөр байгаасай гэд Мандах нарыг харах би дуртай Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа Бодлороо тэгэр чи бас чаднаа Зүгээр л гэрэлт гэрэлт үгээ Тиймэл гоё орчлон бид хүснэ Зовсон бүхэнд сэтгэлээ нэгээд Зорилгоод үргээд баясах би дуртай Өр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ Өвөлгийн Өргөн Монголын хадангоо, өнөр бүлийн эзэнгоо, бүү аялга уянгоо, бүхнийг шаглаг урангоо, эрийг чимэх сарангоо, инхрийн хайлтай босгойгоо, эрхэмсэг тансаг хатангоо, ингүү орчлонгийн үзэгсэлэндгоо, эрхэмсгийг чимэн танд энэ ертөнцид ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аз таныг минь эвэж, амжилт таныг минь отож, аз жаргал таныг минь эрсэн аргагүй сайхан өдөр бүхэн байж, хорвоогийн хорм чүрийг та минь хожин жаргаж яваарай. Өнөөдөр өд шидийн гэмээр гайхалтай сайхан өдөр байг, гайхалтай дурсамжаар дүүрэн баярлаарай танд. Төрсөн өдрийн баярын мэнд тэгчээ. Сансан саруул үйсэн бүтээгээд сайн хүмүүстэй уулзах би дуртай. Сүү шиг цагаан үйл дэлгэрээсээгээд сайхан чамдаа эрхлэх би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт, гэрэлт түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт, гэрэлт түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. За тэгээ сайн сайхан бүхний дээдэг танд болон таны амьдрал гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Дандаа гэрэл цацруулан нэмсгэлж яваарай. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай та. Баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн эгштэй зориулсан үргэлж бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон дүүд нь болон дүүгийнх нь гэр бүл амьдралд бас дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдэг хүндэтгэн өрөөн хүсье.